Сайн байна уу? Намайг Энх Түшингийн Хүрэл Чимэг гэдэг. Би Сүхбаатар аймгийн Баруурт сумын 1-р агт амьдардаг. Нөхөр хоёр хүүхдийн хамт амьдардаг. Би Сүхбаатар хаан банкны Баруурт тооцоолол төвийн харилцагчийн зөвлөх хийдэг. Манай Баруурт тооцоолын төвөөр орж иж байгаа харилцагч нарыг одоо жишээлбэл тэтгэврийн зээл авах гэж байгаа настай хүн орж ирэх юм бол би борлуулалт үүсгэн ажилтан дээр очиж чиглүүлж одоо тэр хүн дээр тэтгэврийн зээлийн судалдаг байгаа. Хэрвээ зээл жишээлбэл малсан зээл мөн өөр янз бүрийн зээл судалах хүн орж ирвэл би харилцааны менежерүүдэд очиж одоо нөгөө мэдээлэл нөгөөд тэр хүн дээр зээлийн судалж үйлчлэгийг нь үйлчлүүлдэг байгаа. Манай тооцооны Баруурт тооцооны төвдөр дунджаар нь 50-аас 60 хүн харилцаж орж иж гүйлгээдэг. Манай одоо хаан банк маань спорт клуб гэж байдгийг. Тэрүүгээрээ дамжуулан соёл урлаг, урлаг спорт гэдэг янз бүрийн үйл ажиллагаа зохион байгуулдаг. 2020 онд ковидоос болоод бол нэг үйл ажиллагаа зохион байгуулж чадаагүй. 2021 онд бол харин нөгөө баг багаар хүмүүс хэсэгчлэн хүмүүсээ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Урлаг спортын үйл ажиллагааг зохион байгуулаад явж байгаа. Манайх ер нь айгүйх цахимжуулсан байгаа харилцагч нараа. Тэгэхээр нөгөө айгүйх нөгөө одоо харилцагч нэг үйлчлүүлэгч ингээ овоороод ингээ очир дугаар үсгээ болцсон шүү дээ. Одоо ч юм бол голцоо цахим банк айгүйх байдаг болсон шүү. Киоск, ATM, интернет мобайл банк гэх хүмүүс голчлон одоо цахимаар гүгэлгээ гэдэг болсон байгаа. Тэгээ орж ирсэн хүмүүстэй бид нар бол ямар ч байсан бүх үйлчлэгийг нөгөөд сэтгэл юуг нь 100% гаргадаг. Үйлчлэгийг нь 100% л гаргадаг.